Шатуун ийм борлогчид засгийн газрын саяны төвчний хүрээний хүмүүсийн ойлголцлын хүрээн дотор бас тодорхой асуудлууд байгаа юм шиг байна. Тийм учраас зарим газрууд бол одоо бас санаатай хүмүүс занамсаргуугаар колонкууд нэвдэрсэн нөөц тулсан гэдэг юм уу ийм байдлаар хандаад байгаа зүйл байгааг анхааралтай аваарай гэдэг чиглэлийн имийг өнөөдрийн бүлгийн хурал дээрс бас засгийн газрынханд анхааруулж хэлсэн байгаа. За ингээд өнөөдөр бүлгийн хурал Монгол Ардын намын бүлэг шатхууны онцгой албан татварыг 1-р сарын 25-нд ирэх олон улсын валютын сангийнханд найдан төр орхиод байна. За харин тус бүлэг өнөөдрийн бүлгийн хурлаараа утааны асуудал ярилцжээ. Ерхий сайд хөрөлсөх бүгд найрамдах Солонгос улсад хийсэн айлчлал Эндээс шийдэгдсэн 500 сая $5 бага хүүтэй зээлийг агаарын багшлыг бууруулахад зарцуулах тухайга танилцуулсан байна. За энэ хүрээнд засгийн газар 2019 оны 4-р сарын 1-ээс төвлөрсөн хотуудад ахуй хэрэглээний түүхийн нүүрс оруулахыг хориглож, сайжруулсан түлшний үйлдвэрлэлийг нэмэхээр төлөвлөж байна. За мөн Монгол Ардын намын бүлэг амьдралыг тэтгэгч цэвэр агаар санаачлах хэрэгжүүлэхээр болжээ. Үүний хүрээнд мөн л сайжруулсан түлшийг дэмжих, орон сууцжуулах зэрэг ажлыг хэрэгжүүлэх нь зөв гэж үзсэн байна. Дэд үтсийн одоо шугам сүлжээ татаад өгчих юм бол бид өөрсдөө гэрлүүгээ оруулах асуудлыг хавиргалж татаад одоо хашаанда байшинда бид нар өнөөдөр бас тав тухтай амьдрах юм боломж бүрднэ гэж үздэг. Тэгэхээр энэ асуудал дээр мөн бас Улаанбаатар хотод дэд үтсийн бичил төвүүдийг барих асуудал дээр одоо тодорхой санхүүжилтийн асуудлыг шийдвэрлэж энэ асуудал дээр анхаарлаа хандуулъя гэдгийг энэ хөтөлбөрийнхөө одоо санаачлагынхаа хүрээнд бас бид ярих гэж байгаа. За мөн дулааны цахилгааны эрчим хүчний их үүсвэрүүдийг нэмэгдүүлэх асуудлаар бид нар тодорхой хөрөнгө оруулалтуудыг хийх, сайжруулах ийм ажлуудыг хийх. Харин байгаль орчин аялал жуулчлалын сайдыг ерөнхий сайдаас олон нийтийн дунд сануулга авахд хүргэсэн зуухны асуудалд Монгол Ардын намын бүлгийн дарга ийм тайлбар өглөө. Бүгдээ бол зуухны асуудал бас одоо тийм үрдэн муутай болоогүй гэдгийг бас гişүүд хэлж байна. За ер нь цаашдаа бол ерөнхий сайдын зүгээс аль болохоор зуух оруулахгүй байх тал дээр бол анхаарна. Мэдээж тэгтээ бас энэ зуухны асуудал гэдэг бол манай нүүдэлчдийн соёл иргэншилтэй холбоотой асуудал. Одоо ерөөсөө зуухыг бүгдийн тас хориглоно, бүгдийг одоо ингээд зуухгүй энэ асуудлаар шийдвэрлэнэ гэдэг юмыг бол бас хатуу ярих нь бол бас арай ихт байна гэдэг зүйлийг гişүүд нийлэн саналаа хэлсэн. Эрх баригч Монгол Ардын нам түүний засгийн газрын утаа агаарын багшлыг арилгах төлөвлөгөөний ерөнхий зураг ингэж гарчээ. За энэ бүхнийг танилцуулсны дараа тус бүлгийн дарга утааны асуудлыг бизнес болгохгүй гэдэгт итгэж олно гэж ам гарсан юм а. Төрийн орноос Баярмаа Батбаяр мэдээллээ.